FL Studio дээр рэпер Энэрлийн хоолойг хамтдаа дуурайлган хийж үзэцгээе. Yeah. Хүсэж байвч үнсэж чадахгүй. Хүнийг гэдгээс чинь өөрөө ч мэдэхгүй. Танихгүй хүн хамгийн их хайртай. За, энэ бол ямар нэгэн эффектгүй байгаа хэсэг нь. За, дуурайлгаж хийснийг одоо хамтдаа сонсоцгооё. Yeah. Хүсэж байвч үнсэж чадахгүй. Хүнийг гэдгээс чинь өөрөө ч мэдэхгүй. Танихгүй хүн хамгийн их хайртай. Өөрөөсөө чамайг харамлаа. Санамсаргүй хажуугаар чинь өнгөрсөн. Чи жаргалтай надад харагдаагүй. За, янзлсан хувилбар нэг иймэрхүү сонсогдож байна. За, autotune маань хамгийн гол үүргийг гүйцэтгэж байгаа. За, C minor дээр би тохируулсан. За, түүний дараагаас equalizer, за compressor, patch өгдөг эффект. За, тэгээ мөн адил дахиад API equalizer, FabFilter Pro Q4 equalizer ингэж дуурайлгаж хийсэн байгаа. FL Studio дээр хоолой бичих болон бичсэн хоолойгоо хэрхэн янзлах вэ, ямар тоног төхөөрөмж авах гэх мэтчлэн анхан шатнаас нь суралцахыг хүсэж байвал миний сургалтын өрөөнд надтай холбогдож ороорой.